Сабатхан та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. Хатуухөлөөр өнөөдрөөс эхлэн дахин 14 оног сонгох шийдвэрийг засгийн газраас энэ 7 оногт гаргасан билээ. Уг шийдвэрийг дагаж халдвар хамгаалтын дэглэмээ баримтлан гэртээ байгаа амун аюулгүй байдлыг хангаж эрүүл мэндийг хамгаалж байгаа иргэн танд баярлалаа. Ингээд COVID-19-ийн нөхцөл байдалтай холбоотой мэдээлэл өнөөхөө эхэлж байна. 7 оногийн энэ 7 оногт ер нь ямархуу нөхцөл байдалтай байвал 7 оногоо бас базж ярихаас гадна сүүлийн 24 цагт бас нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдсөн бэ гэдэг бүхний та бүхэндээ танилцуулах юм аа. Ингээ ачааны хүндийг үүрч голомтууд бүсд ажиллаж буй эмч эмнэлгийн ажилтан хариу арга хэмжээний багийн хамт олондоо баярлаж буйгаа илэрхийлэхийн зэрэгцээ халдвар хамгааллын дэглэмээ чанд баримтлан ажиллараа гэдгийг та бүхэндээ захимаар байна. Ингээд нөхцөл байдлын холбогдлолтой мэдээлэл эхлүүлье. За сүүлийн 24 цагт 13,000 хүнээс шинжилгээ авахд 1,264 тохиолдол шинээр бүртгэгдлээ. Ингэснээр нийт халдварын тохиолдлын тоо Монгол улсын хэмжээнд 30,483 тохиолдол бүртгэгдэж байна. За нийт бүртгэгдсэн тохиолдлуудыг дотор нь задлаад харах юм бол Улаанбаатар хотод нийтдээ 1,264 тохиолдол бүртгэгдсэн. Үүнээс Улаанбаатар хотод 1,127 тохиолдол бүртгэгдлээ. Харин орон нутагт 137 тохиолдол бүртгэгдсэн байна. Ингэснээр орон нутгийн тохиолдлын тоо 3,386 болж байна. Харин Улаанбаатарын тохиолдлын тоо 26,515 болно нэмэгдэж байна. За үүнээс гадна нийт халдварын тохиолдлын тоог дотор нь задлаад үзэх юм бол бас одоо эмнэлэгт байгаа гэрээр байгаа хүмүүсийн тоог харьцуулж үзэх хэрэгтэй. За хяналтанд байгаа тохиолдлын тоо 12,611 байна. За та бүхэнд эдгэрч гарсан хүмүүсийн тоог танилцуулъя. За сүүлийн 24 цагт 658 хүн эмнэлгээс эдгэрч гарлаа. Ингэснээр нийт эдгэрэлтийн тохиолдол 15,403 буюу нийт өвчлөлийн тохиолдлынхоо 50% нь бол эдгэрсэн иймд үзрэгтэй байна. За яг одоогийн байдлаар хяналтанд буюу эмнэлэгт болоод гэрт хянагдж байгаа хүмүүсийн тоо нийлбэрээр 12,611 хүн бол хяналтанд байна. За эдгээрээс задлаад үзэх юм бол эмнэлэгт 4,457 иргэн хэвтэн эмчлүүлж байгаа бол за 8,154 хүн гэрээр хяналтанд эмчилгээ үйлчилгээг авж байна. За харин тандал судалгаа үргэлжилж байгаа буюу гэрийн хяналтанд үлдээх үү эсвэл эмнэлэгт тусгаарлаж авчих уу гэсэн 2,374 иргэн бол аяга одоо манай энэ хариу арга хэмжээний багийнхан ажиллаж байна. За сүүлийн 24 цагт COVID-19 коронавирусын улмаас 4 хүн бол энэ коронавирусын халдварын 1 хүн хэлбрээр нас барсан байна. 70 настай эмэгтэй, за 66 настай эрэгтэй, 68 настай эмэгтэй, 57 настай эмэгтэй гэсэн эдгээр хүмүүс маань бол коронавирусын халдварын 1 хүн хэлбрээр бол нас барсан байна. Коронавирусын халдвар COVID-19 өвчний улмаас нас барсан нийт хүмүүсийн ар гэр төрөл төрөсдөд бол гүн мэдлэл илэрхийлье. За хөдөөр нутгийн дотор нь задлаад үзэх юм бол сүүлийн 24 цагт за Дархуул аймаг дээр 24 тохиолдол, Орхон аймаг дээр 9 тохиолдол, Төв аймаг дээр 40 тохиолдол бүртгэгдлээ. Хамгийн өндөр нь Төв аймаг бүртгэгдсэн байна. За Хэнти, Говь Сүмбөр аймагуд дээр тус бүр 1, Доронт дээр 5, за Дунд Говь дээр 4, Өвөрхангай дээр 3, Арангай дээр 8, Булган дээр 4, за Увсад 1, Ховдод 12, Завханд 20 тохиолдол бол бүртгэгдээд байна. За эмнэлзүүн байдлаар нь одоо та бүхэнтэй энэ коронавирус халдварын нөхцөл байдлын мэдээллийг танилцуулъя. За ерөнхийдөө түрүүн хэлсэнчлэн эмнэлэгт 4,457 хүн хэвтэн эмчлүүлж байна. Улаанбаатар хотод нийтдээ 26 эмнэлэг дээр за хөдөө орон нутгийн 19 аймагт эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа маа. Эдгээр хүмүүсийн 2,562 нь уу 57.5% нь хөнгөн хэлбэрийн ийм өвчлөл байна. Энэхүү та бол сар гаруй өмнө бол 85-90% рүү төгтөг байсан бол өнөөдөр энэхүү эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа эмнэлзүйн шинжээр бол хөнгөн хэлбэрийн өвчлөл эрс буурсан юм шинж тэмдэгтэй байгаа. За гэхдээ гэрийн ажиглалт тусгаарлалтанд хөнгөн хэлбэрийн 8,154 хүн бас хэвтэн эмчлүүлж гэрээрээ тусгаарлагдаж за өрхийн эмчийн хяналтандор эмчилгээ үйлчилгээг авч байгаа маа. За хүн дэвтэр хүмүүсийн тоо 1,456 байна. Эдгээр хүмүүсээс бол хүнд хүмүүсээс хүн дэвтэрлүү шилцсэн хүмүүс бас нэлээд их байна. За үүнээс гадна хөнгөнөөсөө хүн дэвтэрлүү бас шилцсэн цөөн хэсэг хүмүүс байна. Энэ нь 32.5% эзэлж байна. За хүнд хүмүүсийн тоо мөн 359 боллоо. Сүүлийн 7 хоногт маш хүндээс хүнд хэлбэр рүү шилцсэн хүмүүс бол бас байгаа. Энэ нь бол эрүүл мэндийн салбарынхан амь насны аюулд орсон энэ хүмүүсийн өвчнийг нь илүү наашлуулах, за ялангуяа өвчнийг нь бас эдгээх тал руу ажиллаж байгаа гэж үрдүү юм а.
За тэгтээ тэгсэн хэдий ч бас хүндэрч ирж байгаа хүмүүсийн тоо бол нэмэгдсэн хэвээр байгаа. Маш хүнд хүмүүсийн тоо 81 болсон байна. Энэ нь 1.8% эзэлж байна. За гэхдээ нэг зүйлийг бас тодорхой хэлэхэд бол маш хүнд хүмүүсийн тоо ингэж нэмэгдэж байгаа гэсэн тодорхой хэмжээнд бас нас баралт бүртгэгдэж байгаа гэсэн бол нас баралтынхаа тоогоор бол Монгол улсын хувь дэлхийн дундчтай харьцуулах юм бол харьцангуй бага байгаа гэдэг зүйлийг бол эрүүл мэндийн байгууллагын эмч ажилчид маань бол илчилж илэрхийлж бас тоон судалгааг харуулж байгаа маа. За та бүхэндээ сүүлийн 7 хоногт ерөнхийдөө нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдөв гэдгийг одоо та бүхэндээ энэ дэлгэцэн дээр харуулъя. За 7 хоногт коронавирусын халдвар нийтдээ ер нь яаж өөрчлөгдсөн юм бэ гэж. За даваа гарагт 889 тохиолдол энэ 7 хоногт гарч ирсэн байна. За мигмар гарагт 1311, лав гарагт 1169, пүрүү гарагт 1328, баасан гарагт 1264, гэм гарагт 1263. Өнөөдөр ингээд 1264 бүртгэгдэж байна. За Улаанбаатар хотод задлаад харах юм бол даваа гарагт 767, мигмар гарагт 1214, лав гарагт 1039, пүрүү гарагт 1245, баасан гарагт 1103, бэм гарагт 1147, нэм гарагт 1127 гэд. Ингээд энэ 7 хоногт бүхэлдээ аваад үзэх юм бол ерөнхийдөө 1000-аас дээш бүртгэгдсэн. Нийтээ 8000 орчим тохиолдол Улаанбаатар хотод зөвхөн бүртгэгдсэн байна. За орон нутгийн хувьд бол мөн л 100 гаруй тохиолдол тогтмол бүртгэгдсэн байгаа. За даваа гарагт 118, мигмар гарагт 97, лав гарагт 129, пүрүү гарагт 80, баасан гарагт 160, бэм гарагт 116, нэм гарагт 137 гэж. Орон нутгуудад бас өвчлөл тодорхой хэмжээний бүсчлээ тарах юм бол өндөр байсаар байна. За сүүлийн 7 хоногт бол өдөр болгон нас баралт бүртгэгдсэн байгаа. Ингээд нийт нас барсан хүмүүсийн хаар гэр төрөлхөсөнд дахин гүн имгэл илэрхийлье. За даваа гарагт 5, мигмар гарагт 2, лав гарагт 5, пүрүү гарагт 5, баасан гарагт 8, бэм гарагт 5, нэм гарагт 4 тохиолдол коронавирусын өвчний улмаас буюу коронавирусын COVID-19 өвчний нэг хүн хэлбэрээр нас барсан байна. За дэлхийд дахин нөхцөл байдал юу нэмар байгаа вэ гэдэг та бүхэндээ зохицуурдъя. За дэлхийд дахин зүйлийн 24 цагт 849130 хүн халдвар авсан байна. За нас баралтын тоо нь болохоор 13120 бүртгэгдсэн байна. Харин эдгэрч авсан хүмүүсийн тоо 720666 болон бүртгэгдчихэ. Одоо та бүхэндээ дархлаажуулалттай холбоотой мэдээлэл хүргэе. Улаанбаатар хотод дархлаажуулалтын ажил бол 2 дугаар тунг бол хийх ажил үргэлжилж байгаа. Өчигдөр хэлсэнчлэн 600 гаруй мянган хүн бол улсын хэмжээнд 1-р тундаа хамрагдсан. Эдгээр хүмүүс энэ өдрүүдэд 2-р тундаа хамрагдах энэ ажлыг зохион байгуулж байгаа маа. За энэ хүү ажлыг бол Улаанбаатар хотод нийслэлийн эрүүл мэндийн газраас голчлон хариуцсан зохион байгуулж байгаа. Нийслэлийн эрүүл мэндийн газрын хамт олон бол маш шуурхай ажиллаж баавас явуулын болон байнгын цэгүүдийг бол маш сайн зохион байгуулалтаар ажиллуулж энэ дээр ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилчид маань бол хариуцлагатай. За дээрэс нь бол зөв зохион байгуулалттай байгаа. Та бүхэндээ баярлаж талархаж байгаагаа нийт эрүүл мэндийн салбар болон иргэдийнхээ өмнөөс илэрхийлье. Та бүхнийхээ ажил амжилт хүсье. За дархлаажуулалттай холбоотойгоор бол сүүлийн 24 цагт 64397 хүн бол дархлаажуулалтанд хамрагдсан байна. За ингэснээрээ бол дархлаажуулалтын тоо бол өссөн дүнгээрээ 685300 болж байна. За үүнээс бол 1-р тундаа бол 511332 хүн бол Улаанбаатар хотод хамрагдаад байгаа. Эдгээр хүмүүсийн 173968 нь бол 2-р тундаа хамрагдлаа. За нийтдээ бол улсын хэмжээнд 853569 хүн бол дархлаажуулалтанд хамрагдсан байна. За насны үеийн хувьд авд үзэх юм бол дархлаажуулалтанд бол бас итвэхтэй хамрагдж байгаа нас бол хамгийн өндөртөө 40-49, за 50-59, 30-39, 20-29 гэсэн эдгээр наснууд бол хамгийн өндөр хувьтайгаар хамрагдж байгаа маа. За өнгөрсөн 24 цагт ерөнхийдөө 2-р тундаа ер нь хэрхэн хамрагдваа гэдгийг бол эндээс харж байна. За Хамал дүрэг 28,000, Сонгон Арайхан дүрэг 26,000, Цүхбаатар дүрэг 23,000, Чингэлтэй дүрэг 17,000, Баянзүрх дүрэг 44,000, Баянгол дүрэг 29,000, Багангай дүрэг 621, Налайх дүрэг 2455, Багнуул дүрэг 2401 гэсэн ийм дүнтэй байна. За хөдөө орон нутгуудад мөн 2-р тунгийн ажлууд бол эхэлсэн. 2-р тунгийн хамрагдлалт бол
ингээд өссөн дүнгээр бол тав хүндээ харагдаж байна. За энэ дотроос өмнө говь аймаг бол хамгийн өндөр дүнтэй явж байгаа. За нийтдээ бол 2 дугаар тондоо хөдөө орон нутгийн 4053 иргэн хамрагдаад байна. Ирэх 7 хоногос бол энэ тоо илүү өндөр нэмэгдэх боломжтой юм а. За өчигдөр 175 улсад дархлаажуулалтын ажил үргэлжилжсэн бол өнөөдөр 180 улсад үргэлжлээ 5 улс нэмж дархлаажуулалтын ажлыг эхлүүлсэн байна. Нийтдээ дэлхийн хэмжээнд дархлаажуулалтанд 899 сая 936,102 хүн хамрагдсан байна. Эдгээр тоон дотор Монгол улсын дархлаажуулалтанд хамрагдсан 850 гаруй мянган иргэний тоо орчихсон явж байгаа юм а. Ингээд COVID-19-ийн нөхцөл байдлын мэдээллийг та бүхэндээ танилцууллаа. Бидний мэдээлэл анхаарлаа хандуулан үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ачааны хөндийг үүрч голомт төсөд ажиллаж буй эмч эмнэлгийн ажилчдаа та бүхэнд туслаж, хариуцлагатай хандаж, аливаа зүйл дээр бол анхаарах хэрэгтэй. За нөгөө талаасаа гэрээ тусгаарлалтанд байгаа мянган мянган хүмүүс маань эрүүл мэнд амьнаас аюулгүй байдлынхаа төлөө хичээл зүтгэн гарган бас халдвар хамгааллын тэглэмээ ягшил мөрөнтлийн зэрэгцээгээр за эдгээр хүмүүсийн эрүүл мэнд амьнасыг хамгаалж хяналтыг тавьж байгаа өрхийн эрүүл мэндийн төвийн эмч хэмнэлгийн ажилчин та бүхэндээ бас баярлалаа гэдгийг хэлмээр байна. Та бүхний хамгийн өндөр хариуцлагатай энэ хүү ажил нь нэг талаасаа Монголын эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг дахин нэг шатаар ахиулах, за нөгөө талдаа иргэддээ илүү хурж үрчилсэн үйлчилгээ болж байгаа шүү гэдгийг та бүхэндээ хэлмээр байна. Ингээд та бүхэндээ дахин талархлаа. Тун утгахгүй та бүхэнтэйгээ сэтгцэн эрүүл мэндийн төвийн сэтгэл зүйн дэмжлэгээний багийн ахлагч мөнхтэй ярилцах болно. Эрүүл мэндийн төвийн сэтгэл засал эмчилгээний багийн ахлагч мөнхтэй ярилцах гэж байна. Бидний ярилцах сэдэв бол COVID-19 ба тайлбарлаж боломгүй биеийн зовур шаналгаа гэсэн. Ялангуяа энэ хатуу хөл хорионы үед бас та бүхэн маань бас биеийн зовур шаналгаатай байхыг үгүйсгэх аргагүй. Тийм учраас өнөөдрийн энэхүү ярилцлаганд анхаарлаа хандуулж бас мэдээллийг тодорхой хэмжээнд аваараа гэж хүсмээр байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө гол сэдвийн талаар бас та бүхэн танд энэ хүмүүс үзэж байгаа хүмүүстэй танилцуулъя. Дэлхийн нэгдэд тархсан COVID-19 цар тах бол ер нь бол яг стрессийн хүчээр ярих юм бол маш хүчтэй стрессорт одоо хамаарх юм зүйл байгаа. Тэгэхээр энэ COVID-19 цар тахлын улмаас бид бүхний одоо хүн амын сэтгэл зүйд бол одоо хүчтэй стрессийн нөлөөлөл үзүүлсэний улмаас стрессийн шалтгаантай биеийн болон сэтгцийн эмгэгүүдийг бол үүсгэх боломжтой байдаг. За тэгэхээр тэдгээр одоо үүсгэж болох эмгэгүүдийн нэг төрөл болох тайлбарлаж боломгүй биеийн зовир шалгаа хүчний талаар ярих гэж байна. За тэгэхээр ер нь бол энэ хүчний талаар товч ойлголтыг өгөхөд бол за энэ COVID-19 цар тахлын улмаас энэ одоо энэ хүчтэй стрессээр нөлөөлснөй улмаас за мөн дээрэс нь хувь хүний сэтгэл зүйн онцлог энэ стрессийн үргэлжлэх хугацаа за мөн одоо энэ эмгэгийг үүсгэж байгаа одоо энэ үүсгэж байгаа энэ хугацаанаас хамаарат энэ одоо стрессийн шалтгаантай одоо тайлбарлаж чадангүй биеийн зовир шаналгаа өвчин эмгэг бол үүсэх боломжтой. За тэгэхээр энэ өвчин эмгэг маань өөрөө ер нь сэтгэлийн шалтгаанаар үүсгэдэг. За эмгэгтэйчүүдэд илүү их тохиолдож байдаг. За мөн бол үндсэн илэрч байгаа зовир шаналгаа нь бол 6 сараас дээш хугацаагаар үргэлжилж байдаг. Эмнэлзүүн маш олон хэлбэртэй. За мөн одоо хөдөлмөрийн чадвар алдалт төрөгдөг. Хов хөндөө бол эдийн засгийн маш их одоо үр ашиггүй зардлыг бол гаргаж байгаа ийм өвчин эмгэг байгаа. За тэгэхээр тархалтын хувьд бол манай улсад одоо хамгийн сүүлд хийгдсэн 2013 онд хийгдсэн сэтгцийн эмгэгийн тархалтын судалгаагаар 18-аас 64 насны 1403 иргэний 11.9% нь бол тайлбарлаж боломгүй бие махбодын зовир шаналгаатай байна гэж бол тодорхойлогдсон байгаа. За тэдгээрийн одоо 100 одоо 60-аас дээш насны тохиолдол нь бол 109 байсан байгаа даа. Тэгэхээр бол нас ахихсан одоо эмгэгтэйчүүдэд илүү их тохиолдох хандлага бол байдгаа гэсэн. За тэгэхээр уг өвчний үед илэрч байгаа одоо эмнэлзүүн зовиуруд нь бол ингээд тодорхойгүй биеийн эмтэнд маш олон газар одоо тайлбарлаж боломгүй үгээр хэлж боломгүй тийм зовиур шаналгаанууд илэрч байдаг. За тэгэхээр эдгээр зовиуруудын бол дийлэнх нь бол за 32% нь уруунд 24% нь үе мөчөнд 16% нь толгойд 15% нь булчин 13% нь хэвлийн өвдөлтөөр одоо илэрх юм хандлагатай байдаг гэж үздэг. За тэгэхээр энэ өвдөлтийн онцлог нь бол ямар нэгэн тодорхой байршилгүй хувь хүний нойронд нөлөөлөхгүй унтах үед бол өвчин зүгээр намжчихдаг. Басаад ирэхээр л эргээд өвдөлт бол илэрч байдаг. За ийм онцлогтой байдаг. Дээрэс нь өвчин намдаах ямар нэгэн эмчилгээ хийхээр тэр эмчилгээнд бол үр дүнгүй байх юм хандлагатай байдаг байгаа. За тэгэхээр уг өвчнийг тодорхойлох одоо яг гол тодорхойлтыг хэлвэл стрессийн улмаас үүссэн бие махбодын зовир шаналгаа бүхий сэтгэлийн одоо тийм одоо хэд их зовинлыг л хилээд байгаа гэсэн. За тэгээд энэ өвчин маань бол биеийн янз бүрийн тайлбарлаж боломгүй мэдрэмж үзэтгэл зүйн өөр
олон янзын юм одоо шаналгаануудаар илэрч байгаа. За мөн бие махбодын зовир шаналгаануудаа одоо юутай холбоотой үүсч байгаа талаар тухайн хүн өөрөө илэрхийлж ярьж чаддаггүй, хэлж мэддэггүй тий. За тэгээд маш олон төрлийн одоо шинжилгээ хийлэгдэг, маш олон эмчд үзүүлдэг. Тэгсэн боловч шинжилгээнд ямар нэгэн болвол өөрчлөлт гарч илэрдэггүй. Үзлэг болон одоо шинжилгээгээр ямар нэгэн биеийн өвч аншлагддаггүй ийм л эмгэг байгаа. За тэгэхээр эмэлзэн юм бол 7 хэлбэртэй байдаг. Маш олон төрлийн хэлбэртэй. За энэ төрөлбөлөөс нь хамаарат өвчрөх эмгэг, биеийн хэлбэрийн одоо байн говдох эмгэг гэх мэтчлэн олон янзаар бас нэрлэж байдаг. За зөнхлөө илэрдэг шинж тэмдгүүдийг дурдах юм бол за нэгдүгээрт одоо шээс бэлгийн эрхтэн тогтолцооны талаас шээсний ялгарлт өөрчлөгдөж болдог. За ойр ойрхон шээс үрж болдог. За мөн одоо бэлэг эрхтэн орчим бол таагүй мэдрэмж үүсдэг юм эсвэл өтрөний ялгацс одоо тий ихэт их ихсэх юм хандлагууд ажиглагддаг. За мөн өвдөлтийн зовроод илэрхтэй толгоо өвдөн, үе мөч өвдөн. За мөн биеийн эмтэнд одоо тодорхойгүй эмгэг сэрэл гэж хэлдэг. Эрвэгнэг, халуун ойрох, бадайрах тий эсвэл хатгах гих мэтчлэн юм тааламжгүй эвгүй сэрлүүд үүсч яадаг, бадайрч яадаг. Ийм зовроод илэрдэг байгаа. За мөн зүрх судасны талаас яг хөөхлөр ямар нэгэн ачаалал аваагүй байх үед ингээд амсгадаж эхэлдэг, цэежөр өвдөж яадаг, зүрхэн дэлсэж яадаг, зүрх орчим өвдөх, хөлрөх гих мэтчлэн ийм зовроод илэрдэг. За мөн ходоод гэдсний талаас яг хөөхлөр аманд одоо тийм эвгүй ам тантагдах, дотор муухарах, өгөөд сүрэх, бөөлжих, бөөлж сүрэх, за мөн суулгах, гүйлгэх, гиз дүүрэх тий гих мэтчлэн одоо ийм маш олон зовроодыг бол өгдөг байгаа. За харин сэтгэл зүйн талаас яг хөөхлөр тухайн хүмүүс уг өвчнийхээ талаар өөрөө олвол ингээд эрүүл мэндийнхээ төлөө маш их санаа зовонжаадаг. Үүнийхээ болмос нойр нь хямарч байдаг, сэтгэл нь түгшж байдаг, сэтгэл нь гутарч байдаг. За тэгэхээр сэтгэл түгшэлт илрээд ирэхээр дагаад одоо нөгөө нэг эктатин мэдрэлийн хөөрлийн зовирууд гээд зүрхэн дэстэй хөлөрдөг, чичирдэг, салгарлаг гих мэтчлэн тэгээд уг өвчний талаар одоо эмчлэгдэхгүй бол яана, оншлогдохгүй бол яана гэсэн юм давхар айцуудыг үүсгэж байдаг. Харин сэтгэл гутрал илрээд ирэхээр юмд идэх сонирхолгүй болчдаг. Өдөр тутмын хийж байгаа одоо үйл ажиллагаандаа бол одоо урдынх шиг биш, ямар нэгэн тэдгээр одоо хийдэг үйл ажиллагаанаас таашаал авах болчтой, хүмүүстэй харилцаа болно, зай барих гэх мэтчлэн юм хандлагууд илэрч байдаг. За тэгээд өвчтөй болчих үү гэсэн юм айцтай байхаас гадна хит их тийм цочромтгой гэрэл дуу чимэнд мэдрэг болдог. За мөн өөрийнхөө өвчний тухай ингээд илэрхийлээд ярахтаа ерөөсө тайван биш, сэтгэлийн хөдөлгөөн тогтворгүй болдог. За мөн ерөөсө уг хүний одоо сэтгэлийн одоо гол одоо анхаарал нь юунд дээрээд өгөхлөр яг энэ өвчнийг үүсгэсэн анхны тэр стресс биш, бие дээр илрээд байгаа зовир дээр л бүх анхаарал нь бол төвлөрч байгаа онцлогтой байдгаа. Тэгэхээр энэ хүний сэтгэл зүй ер нь ямар хөө байд юм бэ гэд үзэхэр илрээд байгаа энэ зовир шаналгаа маань өөрөө ямар нэгэн үнслэг шинжилгээгээр нотлогдохгүй байгаа боловч хувь хүндээ бол бодтой л илэрч байгаа зовир. Тэгэхээр хүмүүс бол ар гэрийнх нь юу гэж ханддаг вэ гэхээр энэ нь бол одоо ингээ баашлаад байна тий зориуд ингээд байна гэж хэлдэг. А гэвч энэ одоо илэрч байгаа зовир шаналгаа нь бол хувь хүндээ бодтой байдаг. Тэгэхээр энэ бол зориуд ингээ санаатаагаар энэ зовир шаналгаагаа тоочоод байдаггүй. Нөгөө талаар эмнэлгийн байгууллагаас одоо энийг ингээд үзлээд оншлоод ингээхлээр одоо ямар нэгэн өвчин эмгэг тодорхойлогддгүй учраас тэрэнд уг хүн өөрөө одоо итгэдэггүй учраас маш олон эмчд үзүүлнэ, маш олон шинжилгээ хийн, тэр хэмжээгээрээ цаг хугацаа алдаг, тэр хэмжээгээрээ эдийн засгийн зардал гаргадаг ийм онцлогтой байдаг. Заавал тэр нэг ингээд өвчний онш тавиулах хүртлээ л одоо тавиулах гэж ингээд олон эмнэлгийн байгууллагаар бол явдаг ийм онцлогтой байдаг. За тэгээ эмнэлгийн байгууллагаар яваад үр дүнгүй байна гэж үзээд хувь хүн яд өгөхлөөр дараагийн арга хэмжээндийг аваад ламбо, аавра, ёо, бясалгал гэх мэтчлэн ингээд бас маш их ингээд цаг хугацаа алдаж үр ашиггүй зардлуудыг гаргаж байдаг. За дээрэс нь ингээд сэтгцэн эмчд хандхаас бол имиж байдаг. За мөн ямар нэгэн байдлаар одоо үргэлж бусдын анхаарлын төвд байхыг гэр бүлийнхнээс байнгын анхаарал халамж хүсдэг, байнгын одоо бие чангасан юм байдлууд бол ажиглагддаг байгаа. За тэгээд би одоо нэг тохиолдлыг дурдах гэж байна. За яг энэ COVID-19-тэй холбоотойгоор одоо энэ биеийн хэлбэрийн тайлбарлаж боломгүй зовир шаналгаа эмгэгээр өвдсөн тохиолдлыг бол дурдах гэж байна. За тэгэхээр энэ тохиолдол маань бол 50 гаруй насны эмэгтэй. За 21 оны 3 сарын 11-нд Япон Монголын эмнэлгийн одоо сэтгцэн эмчд бол анх удаа үзүүлсэн байгаа. За тэгэхээр үзүүлэх үедээ бол ингээд нуруу орчмоор эвгүй оргоод халууд өгөөд энд тэндгүй маш их шархирч өвдрөөд тий өвдөлт нь ингээд доошоо давсах гуйруу дамжиж өвдөд baina. Доктор бачаураад ингээд гар хуруу салглаад байна. Нүд харанхуулаад ам цангаад байна. Өтгөн хатаад байна гэсэн юм. Маш юм их олон зовиртаагаар эмчд үзүүлсэн байгаа. За тэгээд энэ өвчтний ингээд түүхийн судлаад үзэх 20 оны 11 сарын 11-нээс эхлээд одоо 7 хоног бие тэнхрүүлэх зорилгоор нэг эмнэлэгт хэвцсэн байгаа юм л да. За эмнэлэгт хэвцчихэд тухайн эмнэлэгт нь коронавирусын халдвар гарсан. За тэгэхэд тухайн эмнэлэгт хэсэг бол ингээд хөл хорондоо ороод ингээд
тэрнээсээ болоод маш их стрессцэн. За тэгээд эмнэлэгт ингээд хөл хорионд ороод стресстэй байжгаад эмнэлгээс гараад 11 сарын 19-наас 12 сарын 7-ны хүртэл гэрийн тус гаралтанд байсан байгаа энэ хүн. За тэгээд энэ орон нутгийн хүн байсан учраас буцаад өөрийнхөө орон нутг руу зорцсон. Орон нутгтаа очиод 14 хоног дахин гэртээ тусгаарлагдсан. Энэ хугацаанд яасан бэ гэхээр гэрийн хашааных нь хаалган дээр эрсдэлтэй гэсэн бичиг наачихсан. Тэгээд өдөр болго ингээ утастаж ярьдаг. Утастаад ярихдаа та гэртээ байна уу? Гэрээсээ гарч болохгүй шүү. Халдвар хамгаалалт мөрт хэрэгтэй гэсэн ийм зөвлөмжийг өгөөд ингээд ярих нь энэ хүнд өөрт нь маш их ийм айдас төвшөрийг үүсгэж сэтгэлийн хүнд бол их дарамттай болсон байгаад байгаа. За ингэж явж байгаад 12 сарын 10-нд ингээд гинтл биен ингээд өвгөө оргоо те сэрвээ орчим жирс гих мэдрэмж төрөөд за үүнээсээ хойш биеийн эн тэнд ингээд баян говтөх буюу төрөний дурцаа олон зовирууд өвдөж эхэлсэн байна. За яг энэ хугацаанаас эхлээд 12 сарын 10-наас 3 сарын 11-ний хүртэлх хугацаанд ингээд зүрхний эмч, өрхийн эмч, мэдрэлийн эмч, сэтгцийн эмч гих мэтчлэн маш олон эмчд буюу нийтдээ 12 удаа нарийн мэрэгчлийн эмчд үзүүлээд 4 удаа эмнэлэг тэмдэгт эмчлүүлсэн байгаа. За мөн энэ эмнэлэг тэмдэгт эмчлүүлэх хугацаанд зүрхний цахилгаан бичлэг одоо те төрхтөн одоо эхо тааруулах тоцсогчтой тоцсогчгүй компьютер томограф хийлгэх гих мэтчлэн маш олон шинжилгээнүүдийг хийлгэсэн гэвч эдгээр үзлэг шинжилгээнд ямар ч өөрчлөлт илрээгүй. За мөн улмаар одоо 6-аас 7 удаа бол ингээд лам бүд очиж үзүүлсэн тохиолдол байгаад байгаа. За тэгэхээр эдгээр энэ олон өөрт илэрсэн тэр төрөний дурсан зовир шалтгаануудын улмаас энэ нэмжлүүлэгч маань ингээд нитроглицерин, аспирин, тэ одоо панангийн, одоо тибантийн юу гэдэг ингээд маш олон төрлийн эмүүдийг хэрэглэсэн. За мөн эдгээр эмнүүдээс гадна уламжлалт одоо зүү, төвөнд барай засал эмнүүдийг хийлгээд мөн нөгөө зовиуруд нь байгаад байсан учраас маш олон янзын өвчин амдаах эмнүүдийг хэрэглэсэн байгаа. За диклоденг, тарамдол, одоо кетанол гих мэтчлэн тэ мөн тариагаар болон уухаар эдгээр ингээд өвчин амдаах эмнүүдийг хэрэглэсэн боловч нөгөө бие дээр илрээд байсан олон зовиуруд нь яг хэвээр байгаадсэн. За тэгээд сэтгцийн эмнэлэгт одоо сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд 21 оны 3 дугаар сард одоо энэ нэмжлүүлэгч манд хэвцсэн байгаа. Хэвтэх үед бол бас мөн одоо өмнө дурцсан ингээд биеэр нь хорсоод янгина, цээж нь ингээд одоо тий цээжнээс нь эхлээд хөлийн уур хүртэл ул хүртэл ингээд үгээр хэлхийн аргагүй одоо өвдөж халуу дүүгч ин гих мэтчлэн ингээд маш олон зовиуртай байсан. За эдгээр зовиур нь унтах үед ингээд намжчдаг. А буцаал өглөө эрт ингээд сэрхээр нөгөө зовиуруд нь байгаад байдаг гэд. За тэгэхээр энэ тохиолдол маань ерөөсөө л яг л миний саяны яриад байгаа тайлбарлаж боломгүй бием моходын зовиур шаналгаа. За энэ зовиур шаналгаа маань түрэн өөрөө хэлсэн олон янзын эмнэлзүүн хэлбэртэй тэрний одоо биеийн хэлбэрийн байнга өвдөх эмгэг гэдэг бол анш тогтоогдсон. За тэгэхээр энэ нэмжлүүлэгч маань бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд одоо хэвтэ эмчлүүлээд хэвтэ эмчлүүлэх хугацаанда одоо гэлэнд илэрчсэн одоо зовиур нь давхар төрөний дурсан сэтгэл түгшэл сэтгэл гутрал илэрчсэн учраас түгшэлтэй эсрэг гутралтай эсрэг эмчилгээнүүдийг сэтгэл зүйн эмчилгээтэй ингээ хавсарч хийсэн үндсэн дээр харьцангуй биеийн байдал сайжраад эмнэлгээс гарсан байгаа. Тэгэхээр эндээс юу хэлэх гээд байна вэ гэхээр ер нь бол энэ тайлбарлаж боломгүй бием моходын зовиур шаналгаа маань өөрөө гол үүсгээд байгаа одоо нөхцөл шалтгаан хүчтэй одоо тэр стресс байдаг. Стрессээс гадна хувь хүний өөрийн сэтгэл зүйн онцлог байдаг. Гэтэл энэ цар тахал маань бол дэлхийн нийтэд тулгарсан хүн болгон бас энэ эмгэгээр өвдөж яах уу гэвэл үгүй тийм ээ. Тэгэхээр хувь хүний сэтгэл зүй бас хамаарч байгаа учраас бид нар энэ цар тахлын нөхцөлд бол аль болох дасан зохицож амжирч одоо тэгээ нөхцөл байдлыг бол бодтой байгаа нөхцөл байдлыг хүлэн зөвшөөрөх нь маш чухал юм а гэдгийг бол харуулж байгаамаа. За тэгэхээр энэ тайлбарлаж боломгүй биеийн зовир шаналгаа эмгэгийн үед бол а дараах эмчилгээнүүдийг хийх боломжтой. Нэгдүгээр дэмжин таслах эмчилгээ гэдэг. Тэгэхээр энд юу хамаарах вэ гэхээр хувь хүн өөрөө би энэ өвчнийг одоо даван туулаад гарна эдгэрнэ гэсэн итгэл найдвартай байх нь маш чухал байдаг. Тэгэх юм бол энийг бас даван туулах боломж бүрдэн. За илэрч байгаа зовир шалтгаан нь өөрөө ямар нэгэн бие махбодын эмгэг гэж биш. Өөрт нь тэр стресс болсон зүйлээс үүсээд байгаа шүү гэдгийг ойлгох, хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. За мөн илэрч байгаа зовир шаналгаа маань өөрөө ямар нэгэн байдлаар амь насанд аюултай биш. Хэдийгээр эргэнэд бадараад хатгаад халуу оргод бодиттой зовир илэрч байгаа ч гэсэн амь насанд аюултай биш учраас энийг өөрөө ухамсарлаж ойлгох нь чухал байдаг. За мөн стрессийг даван туулах ур чадварыг эзэмших хэрэгтэй. Мөн амьсгалын болон булчин солируулах дасгалыг маш сайн хийх хэрэгтэй. Энэ эмгэгийн үед сэтгэл түгшэл сэтгэл гутрал хамгийн ихээр хавсардаг учраас одоо тайвшруулах амьсгалын дасгалыг хийснээр сэтгэл түгшлийг бууруулах боломжтой. Мөн булчин солируулах дасгалуудыг хийснээр тэдгээр одоо олон янзын зовируудыг бууруулах боломжтой байдаг. За мөн өөртөө одоо сөрөг бодлоосоо ангижрах аль бодлох эрэг бодолд төвлөрөх тэгээд идэвхтэй дасгал хөдөлгөөн хийх юм бол мөн булчин солируулснаар төрөний одоо өвдөлт зовирыг намжаах боломжтой. За дээрэс нь өөрөө өөртөө ажиллах хэрэгтэй. Ер нь бол
стрессийн шалтгаантайгаар үүсэж байна гэж байгаа учраас яг амьдралд нь ямар асуудал болоод энэ нэмгэгийг үүсэж байгаа та цар тахалтай холбоотой юм уу эсвэл өөр бусад стрессээс болоод үүсэж байгаа юм уу яг тэрийг эхлээд нэгдүгээр тодорхойлчих хэрэгтэй за тэгээд асуудлаа одоо ингээд тодорхойлчих юм бол тэрийг шийдвэрлэх ингээд төлөвлөгөө гаргах хэрэгтэй за төлөвлөгөөнийхөө дагуу асуудлаа баг багаар шийдвэрлэх хэрэгтэй нэг дор бүгдийг нь шийдвэрлэх гэж оролдох хэрэггүй за мөн хамгийн одоо өөрийнхөө ихтгэлтэй ойр татны хүндээ тэр асуудлаа ярь сэтгэлээ нээж одоо тийм мэдрэмжээ илэрхийлж тэр дотор байгаа одоо хэцүү мэдрэмжүүдэд чөлөөснөр бас стресс тайлагдах боломжтой гэсэн. А үүнээс гадна өөрийнхөө асуудлыг яг хөндлөнгийн хүний нүдээр асуудлаа харах гэж оролдох хэрэгтэй. Арай нэг өөр өнцгөөс гэсэн үг тийм ээ. За тэгэхээр ингэж одоо олон талаас нь харсны үндсэн дээр тухайн асуудлаадаа шийдвэрлэх ингээд хит хитэн сонголтуудыг гаргаад тэрийгээ бүр ингээд жагсаагаад биччих хэрэгтэй. Тэгээд тэдгээр гаргасан сонголтууд маань өөрөө эерэг болон сөрөг талууд нь юу байна вэ гэдгийг дахин ингээд бодож үзэж нухацтай тий өөртөө ингээд тусдын болох үнтэй ярилцах хэрэгтэй байна. За тэгээд асуудлаа шийдвэрлэх хугацааг товлоод яг тэр хугацааныхаа дагуу төлөвснийхаа дагуу баг багаар шийдвэрлээд явах хэрэгтэй. За дээрэс нь альва нэгэн тэр одоо өвчнөд холбоотой үүсч байгаа готрон бодлоо аль болох эрэг болох хэрэгтэй. Хэдий ч нэг готрон бодол байгаад байна тий. Тэр хэмжээгээр бол сэтгэл готрлыг сэдрээж яадаг буцаа сэтгэл готрлаасаа гарахад бол их хугацаа зарцуулдаг учраас бодол дээр маш их сайн анхаарах хэрэгтэй. Тэгэхээр энэ өвчин надад бол ингээд удаан хугацаагаар үргэлжлээд байх нэмч нар оншилж чадахгүй байна тий. Энд одоо би ямар нэгэн аюултай өвчин тусцсан юм шиг байна. Оншилж чадахгүй юм чинь гээд хэдий ч нэг ингээд сөрөг готрон бодлоор бодно. Тэр хэмжээгээр өвчин улам даамжраад харин өөнийхөө оронд за энэ биеийн одоо үзлэг шинжилгээ анта юугаар одоо ямар нэгэн өвчин илрээгүй тиймээс надад ямар нэгэн аюул байхгүй надад илэрч байгаа энэ зовирууд бол бодтой байх нь байна а гэхдээ миний айн насанд аюулгүй учраас би тайван байж олон ч гэдэг юм ингээд өөрөө өөрийнхөө сэтгэлийг аль болох эргээр ингээд энэ бодлоо цэнэглээд авах юм бол биеийн байдал бол харьцангуй сайжрах боломжтой тэгэхээр энэ дурдсан арга хэмжээнуудыг аваад үр дүнгөө байгаа үед харьяа дүүргийн сэтгцэн юмч болон сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд үзүүлэх сэтгцэн юмчийн аврал за одоо сэтгэл төвшл болон сэтгэл готрлын эсрэг эмчилгээ мөн сэтгэл зүйн эмчилгээнд хамрагдах боломжтой гэсэн үг. За ерөнхийдөө манай төвийн танилцуулах утас байна ингээд дуусчихна. Анхаарлаа байсан даа. Ерөнхийдөө бол одоо яг имерхүү зовоор мэдрээд байгаа. Гэхдээ тэрийг бас тодорхойлж чадахгүй байгаа хүмүүс байгаа л да. Сая таны хэлсэн дээр бол нэгэн тодорхой байгаа боловч энийг бас ойлгохгүй хүмүүс байх шиг байна. Тийм тэгэхээр ерөөсөө ер нь бол хүн яг өөрөө тэр өвчнөө шууд яхаас илүүтэй хамгийн түрүүнд энэ сэтгэл зүйн дээр очих хэрэгтэй юм уу? Эсвэл яг нөгөө зөвөрлж байгаа тэр нарийн мэдрэгч нэмчтэр очих хэрэгтэй юм уу? Мэдээж яг нөгөө эртэн системийг дагсан одоо зөвөрөд илэрч байгаа учраас нарийн мэдрэгчлийн эмчтэд үзүүлэх хэрэгтэй. Аа үзүүлээд ямар нэгэн өөрчлөлт гараагүй болвол ер нь бол сэтгцэн эмчтэд л хандах хэрэгтэй. Гэтэл нөгөө хүмүүс бодтой зөвөр нь байгаад байгаа учраас аншилж чадахгүй байнгээд нөгөө газруудаа дахин дахин хандаад тий өөр өөр одоо энд 3 дахь эмчлэгийн зүрхний эмчтэй үзүүлсэн бол нэг дөр эмчлэгчд юм ингээл яг тойроо дамжаад яваад байдаг байхгүй эмчээс эмчрүү. Тэгэхээр сэтгцийн эмчд бол хандаж үзүүлээд үнэхээр одоо биеийн зовир шаналгаа одоо тэр өвчин эмчийн аншлахаар батлагдахгүй л байгаа бол нийт ариун сэтгцийн эмчтэй л хандах хэрэгтэй. Сайн эмчтэйчүүд дэр голлуу илэр шинж тэмдгүүдийг хэлээд энэ эрчүүд ер нь энэ өвчнөр өвдөх боломжтой. Ер нь бол яг хүүсийн үед эмэгтэйчүүд арай давмгаа гэж байгаа боловч ялгаагүй энэ биеийн тэнд тал ойрох, эрэгнэх, бадарах зай өөрөд илэрнэ тий. Зүрх орчмын өвгөө мэдрэмжүүд үүсэн, даралт нь нэгсэн, сэтэл зүрх дэлсэгчэд юм уу энэ зай өөрөд илэрнэ. Ер нь бол айтлах нь гэхдээ яг хуу нас ахих тусам хүүсийн үед бол эмэгтэйчүүдэд илүү байна л гэдэг зүйл үү. Яг одоо чинь зүгээр өөрийнхөө өвдөж байгаа биеийн зай өөрөө бол эмчлүүлэхгүй тэгсэн хэрнээ тэрийгэ ойлгохгүй ингээд байгаад байгаа хүмүүс бас их байгаа хаалта нарийн мэдрэгч дэмжиж ташиж үзүүлэхгүй ч гэдэг юм. Тийм хүмүүс ер нь хамгийн түрүүнд юуг анхаарах хэрэгтэй юм бол яг тэр зөв өөрөө анхаарах юм уу? Эсвэл өөрөө яг сэтгэл готролтой байна гэдгийг анхаарах юм уу? Ер нь бол ингээд маш олон эмнэлгээр яваад үзүүлээд байдаг өвчин аншлагдахгүй байгаа бол нэгдүгээр нь сэтгэлийн шалтгаантай байх юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. За тэгээд ер нь бол ийм байгаа одоо би тайлбарлаж боломгүй биеийн зовир шаналгаа илэрч байгаа тохиолдол яг үгээр аль болох нөгөө нэг өөр дээр анхаарал хандуулахгүй байх нь зөв. А төрөнд дурцнаар одоо нөө сэтгэл зүйн онцлог нь биеэ чагнаал бусдын анхаарлыг өөр дээр татах гэдэг гэсэн штеп. Тэгэхээр ингээх тусмаа би өвчтэй гэж өөрөө өөртөө улам итгүүлээд улам тэр ингээд юм баталгаажуулаад яваад байдаг гэсэн. Түүнийхээ оронд өөр дээр биш
гэр бүлийнхэндээ тэ нөхөртөө өөр хүүхдтэй өөр зүйлүүд дээр ажил төрөл дээр өөр юм дээр л анхаарлаа хандуулах хэрэгтэй гэсэн. Хэдий ч нэ зовёр дээр анхаарлаа хандууллаа тэ тэр хэмжээгээр улам ингээл нөгөөтгөө ингээл айцаа нэмэл тэ эсвэл готрон бодлоо нэмэл ингээд өвчнийг дамжруулаад байдаг талтай. Ер нь гэхдээ энэ нэмгээг бол бас эмчлэгтгээд их төвхтэй байдаг, маш их хугацаа ордог бас энэ нэмгээг. Тэгэхээр мэдээж хэрэг бас энийг баг дээр нь илрүүлээд эмчилгээнд орох нь хамгийн үр дүнтэй баг тийм үү? Нэгэнт үзлэг шинжилгээр юм гарахгүй л байгаа бол тестгцэн эмчтэй хандах хэрэгтэй. Ингээдгүй олон газраар нөгөө ингээд давхар бас нулаан бөө, йога, аура гэд тэ. Тэгээд нөгөө урд нь үзүүлээгүй өөр мэрэгжлийн тусад эмч рүү ингээд дамжаал яваад ах хандлагууд байгаад байдаг учраас энийг анхаарах хэрэгтэй. Ер нь бол сэтгцэн эмчд одоо хандах хандаж үзүүлэхээс ерөөсөө айх эмээх хэрэггүй. За баярлалаа тэнд. За та бүхэнтэй сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн сэтгэл заслын багийн ахлагч мөнхтөө уулзууллаа. Тэгээ би махад шинж тэмдэгэл байдлаар илэрдэгүү. За ялангуяа өвчин гэж онцлогдох боломжгүй тийм сэтгэлийн эмгийн талаар та бүхэнтэй ярилцлаа. Тэгэхээр COVID-19-ийн нөхцөл байдлын энэ хатуу хөл хорой, за дээрэс нь COVID-19-ийн энэ өвчлийн улмаас зарим нэг хүмүүс дээр үүсэж байгаа энэ сэтгэл зовнил, сэтгэл гутрал нь эргээд бол өвчин болж хувирж байгаа ийм эрсдэл байгаа учраас энэ дээр та бүхэн маань анхаараарай гэдэг энэ зүйлийг бол хэллээ. За нөгөө талаас өнөөдөр коронавирусын халдварын эсрэг дархлаажуулалтын ажил үргэлжилж байгаа. Ялангуяа Улаанбаатар хотод бол 120 орчим цэг, явуулын 40 орчим цэгээр бол дархлаажуулалтыг үргэлжлүүлнэ. Тэр дундаа дархлаажуулалтын ажлын 2 дугаар тун хийлгэх ийм хуваартай байгаа хүмүүсийн дархлаажуулалтыг бол өнөөдөр хин өчигдөр бол 50 гаруй мянган хүн дээр хийсэн. Өнөөдөр мөн айлхын 50 гаруй мянган хүн дээр хийх зорилтыг нийслэлийн эрүүл мэндийн газраас бол санаачлан бас хэрэгжүүлж байна. За энэ дээр бол дүүрэг, за хороо өрхийн эмнэлгийн альбан хаагчид нийтдээ 1000 гаруй хүн болол ажиллаж байгаа. Эдгээр хүмүүстэй амжилтыг хүсье. За үүнээс гадна хэрвээ таны амьсгал давчдах, за нөгөө талаараа цэежэр хөндөрлөх, хэвийн амьсгалахад нэг л бишэл байх юм бол уушгины багтамжаа шалгах дасгалыг бол бас та хийгээд үзэх хэрэгтэй. Энэ дасгалын бол энгийн хийх загвар бол эрүүл мэндийн яамны Facebook хуудсан дээр бол байрласан байгаа. Тэгэхээр та бүхэн тэндээс ороод үзэх боломжтой. Хэрвээ ингэж орж үзэж амжихгүй байх юм бол та гэртээ өөрийнхөө хийдэг энгийн үйлдэлүүдээ хийгээд тэр үйлдэлүүдээ хийхэд таны бие хэвийн байна уу, эсвэл жоохон амсгаадж ядрах тийм шинж тэмдэг илэрж байна уу гэдгээ бас анхаарч харж үзэх хэрэгтэй юм шүү. За нөгөө талаасаа цэежний багтаамж амьсгалын энэ дасгалыг бол хамгийн энгийнээр хийх арга бол өгүүлбэрийг унших байдаг. Өгүүлбэрийг уншихад бол таны амьсгаа давчдах, за хүнс шахад хүндрэлтэй байх зэрэгэл байх юм бол та бол энийгээ шалгаад үзэх хэрэгтэй. Ерөнхийдөө амьсгалын энэ зарчмын хэлбэрийн эсвэл амьсгалахад хүндрэлтэй байх юм шинж тэмдэг илэрхийн бол та харьяа өрхийн эмнэлэг, дүүргийн эмнэлэгтэй хандаж зөвлөгөө авах. За шаардлагатай нөхцөлд бол эмчийн үйлчилгээ авах юм шаардлагатай шүү гэдгийг та бүхэндээ зөвлөмөрөнө. Ялангуяа гэрийн тусгаарлалтанд байгаа коронавирусын халдвараар онцлогдоод эмчлэгдэж байгаа эдгээр хүмүүс бол энэ амьсгаллаа хянах энэ зүйлдер бол маш сайн анхаарах хэрэгтэй. За нөгөө талаасаа та бүхэн иргэд хоорондоо бас биеийнхээ энэ амьсгалыг хянах, ялангуяа уруул нь хөхөрч байгаа, чэйжин дүүхэлзэж байгаа, хамран сартааж байгаа хэсгийг бол маш сайн нэг нэгнийгээ харж болоод анхаарч явах хэрэгтэй шүү гэдэг та бүхэндээ зөвлөмөр байна. За дээрэс нь суул өмчлөгчтэй холбооны зүгээс бол хандаж хэлэхэд та бүхэн маань бол орцны аюулгүй байдал, орцны энэ халдвар хамгааллын дэглэмийг маш сайн мөрдөх хэрэгтэй байна. Орцонд бол байнгын анхаар сэлгэлтийг хийж явах хэрэгтэй. За дээрэс нь лифтэн дотор бол байнгын чигтэй цэвэрлэгээ хийх хэрэгтэй байна. Хаалга, за лифтний энэ төвчлөрийг бол байн 3 цаг дотормда бол халдваргүйжүүлэх энэ зүйлийг бол хийх зайлшгүй шаардлагатай байна. Ингээд 7 хоногийн нөхцөл байдал болон өнөөдөр сүүлийн 24 цагт өрнсөн нөхцөл байдлыг та бүхэндээ танилцууллаа. Үүнээс гадна сэтгэл гутралтай холбоотой тодорхой мэдээлэл өгсөн гэдэг тэтгэлтэй байна. Өнөөдрийн мэдээлэлд анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Танд ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсье.